За сайн байна уу? Би маш яаралтай бичлэг хийж байна. Одоо хятадаас эхэлсэн нөгөө корона гэх вирус байдсан шүү дээ. Вирус тийм. Тэр нь ингээд ер нь дэлхийд ир боо юм болчих юм. Тэгээд яг юу болоод байгаа юм бэ гэд бигээс хайсан бохгүй юу? Тэгсэн чи одоохондоо 2000 гарамтай хүн хорцсон байна. Тэгээд 56 хүн өнгөрцөн байна. За тэгээд аль орнд ингээд хорцсон бэ гэх юм бол Америк, Солонгос, Хятад, Япон, тэгээд Тайван, Хонконг, Вьетнам, тэгээд Австрал, тэгээд Франц бас явцсан байна. Тэгээд Монгол руу бас сайхан орж ирсэн гэд нэг хүнээс сонсон. За тэгээд нөгөө сайн ингээд хүнтэй яриад байсан чинь Монголд ерөөсөө маск зарахгүй, маск байхгүй байна гэд би сонсон. Тийм болохоор би яаралтай эмис хангас ингээд маск аваад ирлээ. Нөгөө Японд ч гэсэн ингээд маск бүгд зарагдсан. Тийм болохоор ингээд сайн ингээд яаралтай ингээд ээжтэй хамт аваад ирлээ. За тэгээд би энэ маск одоо бүр хүмүүс маш хэрэгтэй баха. Тэгээд би энийг зарна гэх юм бол угаасаа зарахгүй. Зүгээр та нарт өгнөг өгье. Тэгээд би нэг хүн рүү ингээд явуулаад тэгээд та нар тэр хүний дугаар руу залхаад тэгээд нэг хэрхэн 5 ширхэг ох боломжтой. Яг тэр ингээд Японд ч гэсэн маск одоо олтхоо болох гэдэг байхгүй. Ингээд хятад хүмүүс ингээд орч ирээд баахан маск аваад явцсан. Тийм учраас би ингээд чадгаараад ингээд авчийн. Тэгээд би нэтээс бас өөр маск зөндөд шахсан байхгүй. Тэгээд угаасаа маск зөөхгүй бийж болохгүй шүү дээ. Маск зөөсөн ятач маск зөөсөн дээрээ. Тэгээд ингээд эмгтэй хүний маск байдаг. Тэгээд энэ бас хүүхдийн маск байдаг. Тэгээд зүгээр хинч өмсөнч болдық бас маск авсан би. За тэгэхэд би ингээд нэг хүн рүү гээс явуулаад тэгээд та нар энэ дугаар руу залхаад тэгээд нэг хэлбэр нь уучлаарай 5 ширхэг. Тэгээд би бас дараа дараалал нь бас явуулна. Тэгвэл айгүй аюултай юм байлаа. Тэгээд ингээд хортоод тэгээд би зургт үзээд ингээд мэдээлхийг үтсэн чинь бүр баахан хүмүүс ингээд эмгэлэгэн дотор ингээд арилсан. Тэгээд бүр Хятад бол айгүй амар юм болж байна. Хинээс олоод гэх юм хайш нөгөө хинээс ингээд гарцсан байх хэр ингээд 40 настай хятадын нэг эрэгтэй хүмүүс ингээд могоо идсэн гинэ. Могоо биш ээ. Ам тийм могоо. Могоо идээд хортоо. Тэгээ тэрнээс болцсон гэж энэ дэр битцсэн байна. Тэгээд хаанаас гарцсан байх гэх юм бол нөгөө хятадын нөгөө янз бүрийн юм зардаг зах байдаг байхгүй юу ингээд амтон зардаг. Тэгээ загас тэгээд мах зардаг газраас ингээд гарцсан байлээ. Тий. Ер нь ингээд хаттаас орж ирсэн юм жоохон аюултай байж магадгүй. Би ялт ч яг аюултай гэж хэлж чадгүй л дээ. Ихтэй аюултай байж магадгүй. Тийм болохоор ингээд сайн ингээд хаанаас ирсэн бэ гэх тийм юм харсан дээр баха. Тэгээд дээр үеийн юм нь бас идэхгүй байсан дээр баха. Тий. Тэгээд одоо сайн сонссон чинь ингээд монголчийн нэг сургууль нь 3 сарын 2 хүртэл амарна гэсэн тий. Тэгээ би бас тэгсэн дээрээ гэж бодсон. Ингээд жоохон хүүхдүүд бас хортой болцсон гэж суулсан чи амар үрхэн үнэхээр боо юм болцсон байна. Боо юм болчих. Тэгээ би маш яралтай юм бичлэгийг хийж байна. Тэгээ би та нарыг ингээд тусламаар байна. Ямар ч гэсэн тэгээд энэ маскыг Монгол руу явуулъя. Тэгээд нэг хүнээс аваарай. Тэг хүмүүс ингээд маш ингээд миний YouTube-ыг үзээгүй хүн угаасаа байгаа. Олон байгаа. Тэр хүн бас мэдрэл мэр байгаа учраас нэг та нар ингээд шеэр хийж өгөөрэй. Шеэр хийгээд бүр тэг би бас хичээгээд миний чаддгаараа би угаасаа баг цали авдаг л та ихтэй ингээд чаддгаараа би бас мөнгө гаргаад ингээд авч байгаа учраас тэг энэ маскыг бүгдийн ингээд өгч дуусгамаар байна. Тэг за тэгээд Facebook дээр би бас шеэр хийн. Тэг та нар ингээд шеэр хийж өгөөрэй. За тэгээд хамгийн сүүлд хүрт бичлэг үтсэнд баярлалаа. За дараагийн бичлэгт орох үү. Баяртай.